Ари өндөргийн эрх мэдлэгчтэй MN2 телевизийн сэтгүүлчийн уралдаан нэвтрүүлгийг шинэ дугаараа та бүхэндээ хүргэж байна. Өнөөдөр бид зочноороо жаргалан овогт Шторжийн Эрэнчин ханд сэтгүүлчийг урьж ирсэн байгаа. Монгол Улсын соёлын гавьд сэтгэлтэн өнөөдөр сонины тоймч. Танд энэ нэрээр өндөргий. Илээ сайн байсан уу? Үзэгчдийн амыг ирье. Өнөөдөр сонин ажил ихтэй байна уу? Сонин ажил багтай байна гэж байхгүй тийм. Тэгээд өдөр сүрэгч сонин ажил хөө байна аа байна ажил байж байна. Тэр балдарч гэж агуу хүний үсгэн байгуулагдсан өнөөдөр сонин одоо группийн хэмжээнд медиа группийн хэмжээнд толтой ажиллаж байна. Тэгэхээр та сониныхо тухай эхлээд ярьж. Энэ сонины анхны дугаар 96 оны 9 сарын 20-нд гарсан юм. Тэгээд тэрний сошиал одоо энэ сонины би бас гаргалцаад л тэгээд нөхдийн хамт явж байна л да. Балдарч гэж хүний төлөвшүүлж бий болгосон тэр хамт олон нэг хэлж ялда өнөөдөр гэдэг маань Монгол ийм орчин цагийн сэтгүүл зүйн нэг томхон сургууль гэж боддоо шүү дээ. Энэ сургууль чинь төрийн төвөвл ардын эрх сонноос ихтэй. 1991 оны 7 сарын 1-нд анхны дугаар гарсан ардын эрх сонин цөөхөн жил гарсан да. Тэгээд тэр сонинд бол Монголын одоо сэтгүүлчдийн бараг сор гэдэг юм уу? Ирнэ одоо хамгийн туршлагатай, чадалтай тийм хүмүүс нь сэн шилж авч ажилуулсан юм. Тэгээд тэр бол одоо нөгөө төрийн төвөвл гэдэг тийм өөрийнхөө нэр сүрээрч бас хүмүүс тий зангар гараа хүмүүсийг татсан баг хүмүүс гэсэн тийм бас нэг зангархтай нөлөөтэй хэлсэн үг нь хүнд тусдаг тийм сонинд хэвэнд ажилт иш боддог байсан баг. Тэгээд тийм их сайхан уусууд цогөлсөн. Тэрнээс л ерөөсөн их авсан. Тэр өнөөдөр сонныхын чинь одоо тэр ардын эрх сонныхны хормоноос нь татаж босч ирсэн гэх юм уу да тийм ээ. Ер нь хинчгсэн хормоноос нь татаж байж л хөл дээр босч ирдэг шүү дээ. Тэгсэн ийм хамт олон байгаа юм. Тэгэхээр одоо нэг мэдсэн чинь би тэр сонны хамгийн ахмад нь болчиж надтай хамт эхлээд ажиллаж байсан хүмүүсээс их цөөхөн үлдчихэж. Дандаа залуучууд болж байна. Бараг нэг өглөө ороод ирэхэд нэг залуу ирчихсэн сууж яах шийдтэй болсон биз одоо чинь тийм. Тийм ба одоо их сайхан залуучуудтай ажиллаж байна. Би элдийн тэд нартай одоо энэ сонийг бол та нар авчих ёсоо ёо. Энэ бол та нарт одоо бид хөдөлгөөл гэж өгч байгаа маа. Манай зарим залуучууд албаны дарга маргаар томлох хэлээр дургуйцд гэдэг талуу юм дий. Чи дургуйц юм бол хин хийх юм бэ гэдэг манай хэлдэг. Үнэндээ тэд л авч явах. Одоо нэг 10 жилийн дараа бол одоо хачин болсон байんだ гэхээр нэг ирнэ гүйтсэн байна гэхээр залуучууд одоо сонирхолж байна шүү дээ манай хамт олон дотор. Тийм сайхан болоод явж байна. Тэгээ манай олон хүмүүс байна. Манай сонинч бас дагуур өөр сониуттай шүү дээ. Медиа групп гэж аимж тийм ээ. Сонинтай, өшөө сонин, спортын сонин би нэм гарах гэж сэтгүүл би. Англид дээрд юу би пост гэсэн үгтэй юм газар шүү дээ. Би сонины сэтгүүлчтэй ярилцсан цагтаа ерөөсөө хичнээн хүн ажиллаж байгаа гэж асууж байгаа юм байна. За тэний чинь би бас мэддэг би чинь хүний нөөцийн албаа юм. Энэ юм юм. Ухаанаудаа албаар нь бид нар саяхан юуны дотоод бүтэц зохион байгуулалт өөрчлөлт хийсэн. Тэгээ зарим албадыг хоёр албаа байсан нэг болгож нийлүүлж салгаж малгаж ингэж янз бүр болгосон. Тэгэхэд бол одоо хондоо би багцаар бол нэг 40 хүн явах. Намын сайдрт ороод сууж байгаа чинь 87 оны сонин, 77 оны сонин эдрийг уншихад яг тэр үеийн нийгмийнх нь цаад одоо орчин үзэгдээд байдаг. Тийм сонин гэж ширсэн түүх л дээ. Улсын түүхийг мэдлэгч явдаг болсоо гэж бид нэг сэтгүүлч өөрсдөө амьдрдэж шүү дээ тийм ээ. Улсын түүхийг мэдлэгч яваас гэж. Тэгээ бидний мэдсэн юм эрдэмтэд судлаад эрдэмтэд болдог гэдэг л одоо бид амьдрдэж шүү дээ. Үнэндээ ер нь бол түүхийн мэдлэгч бол яг үнэн. Сонин шаарсан хуудсыг сөхөж байхад бол сонин шүү гол шүү. Их гол шиг гэдэг шүү дээ. Өөрийгөө бас хардсан шүү дээ чинь. Мэдвэл 5 жилийн өмнө 10 жилийн өмнө ингэж бичиж байсан байх юм. Тийм байж. Өөрийгөө чамд хаас юм гарна. Бас овоо та тэр үедээ бичсэн байж гэж
жаахан омоот морчин бас арга жил байдгийн гоё байдгийн юм. Дүрслээ дүрчж байгаа нүдэнд яг буугаад байт юм л та. Ер нь сонны гол сайхан юм штеп шүү дээ. Үндэх юм та. Хэдэн чтийн дараа тэр шарсан уус байж лээ шүү дээ. Тэр их сайхан. Судар юм шүү дээ энэ. Бид судар мөтеж байх гэсэн шүү дээ үндэстэй бол тээ. Түүхийн гэрч болж тэнд тэр хоцорч ин гэдгэл байдаа. Та бол парламентын сэтгүүлч хөрөл олон жил ажилласан. Тэгээд энэ өнөөдөр одоо зарим хүмүүс бол одоо ус төр тийм байна, ийм байна гэд ярих юм. Таны хувьд? Би чиний 92 оноос 96 он хүртэл юм удаа парламентын сургуульч байсан шүү дээ. Өөрөөр хэлбэл ардын эрх гэдэг сонин байх үед би парламентын сургуульч хийж байсан шүү дээ. Тэгээд 96 онд ардчилсан холбоо өвчлөхийн засгийн эрхэнд гараад төр сонинтай байх эсгүй гэж үзээд ардын эрх сонинд хаасан. Тэгээд парламентын тавьж гэдэг албыг би өөр хүнд өгсөн. Ийм учиртай. Парламентын сэтгүүлчтэй холбоо гэж би хэлдэг. Тэнд дотор бол би гишүүнгээд явж идэв. Гэхдээ би өнөөдөр сонихоо улс төрийн мэдээллийн албанд ажилладаг болохоор манай хас парламентд сууж байгаа сурдагчдийнхэн бичснийг өнөө хэрин уншиж яваа. Тэгээд тийм учраас тэр парламентын ажил амьдралаас хол салж хүнд ирсэн гэж бас хэлэнгүй хэлэхгүй байж болмор байгаа юм. Өнөөдөр улс төрийн амьдрал бол яах вэ тэгэл? Энэ чинь тийм байх ёстой, ийм байх ёстой гэж хэцүү шүү дээ. Би тийм залж явах ш. Тэгээд одоо болоо явж зөөж явж хэцүү шүү дээ. Улс төрч чинь ингээл хэний ч үгийг үл сонсоод өөрснө ингээл аваад явдаг юм чинь улс төрчд улс төрийн намууд ингээл аваа явдаг шүү дээ. Тэр журмаараа явж илээ. Хууль мэдээллийн хэрэгсэл өргөжих тусам өрсөлдөгчд их болж гин гэж яриад байна л да. Тэгнь өрсөлдөгч их болох ёстой нэгдүгээрт. Гэхдээ хууль мэдээллийн хэрэгсэл олжрах тусмаа тэнд бас шалгаруулсан явагдах ёстой. Тэгээд цөөн үлдэх ёстой юм бодож байдیں۔ Тэгээд одоо бас сонныг л гэхэд өдөртний сонныг гэж бодоход нэг цөөрч өгөхгүй л байна. Захиалагчд гэдэг яах юм ба шүү дээ. Сонны чинь үнэлэгчд байна шүү дээ. Захиалагчд. А тэгээд захиалагч чинь үнэлэгчд. Үнэлэгчд чинь үнэлэгчд байхгүй. Тэгэхээр бол тэд нар л одоо энэ сонь сайн энэ сонь байж байг. Тэгээд энэчтэй байхгүй байхад. Одоо захиалагчд бол дүн тавиад удаж шүү дээ. Тэгсэн мөртлөөд бас сонин гэдэл ялгачих хэрэгтэй юм. Энэ хөрөнгөтэй мөнгөтэй хүмүүстэй их бас холбоотой юм шүү. Хөнгөтэй мөнгөтэй хүмүүс эрх мэдлтэй болоё гэж боддог хүмүүс. Манайхан чинь яг хэдэн төгөлтэй болчихвол эрх мэдл рүү явдаг ийм баг мод гэхэр юм байна шүү дээ. Одоо юм болоо. Тэгэхээр тэр хүмүүст энэ хэвэл мэдлийн хэрэгсэл их хэрэгтэй болдог юм шиг байна. Тийм бодолтой хүмүүст. Бид нар бол одоо хондон сонин таарахынч байсан, уншигчд цөөхөнч байсан, мөнгөөр тогтоогод байдığım юм уу да зарим нэг гэж би дотор боддөө штэ. Манай өдөр тутмын гадаг сонд төрөл цөөхөн захиалагчийн сонингууд би шүү. Ань би тэгэхээр захиалагчдын тоогоор тийм хаалт ашил твэл болох уу гэж лээ. Мөнгө гэдэг чинь бас их хүчтэй зүйл шиг байна л да тийм ээ. Тэгэд хэр байлгаад байна. Тэг мөнгөндөө зөвхөн мөнгөндөө тогтоод баруун уншигчгүй шуурнаас байгаад байгаа тийм хэвлэл байдаг болтой сураг сонсогдсон шүү дээ. Өдөр тутам гарч байгаа сониуудаас одоо бол бүх мэдээлэл одоо дустрын ч гэдэг юм уу нийгмийн ч гэдэг юм уу бас үйл явдлын мэдээлэл бүгд баг ингээд за 20 уцтай байлаа гэхэд нилээд хэдэн айдлах шиг ба. Тэндээс юу ялгаж байгаа нөхө сонины сэтгүүлчийн өөрийнх нь нийтлэл уянгийн юм сорволчлаа гэдрэл ялгараад байна л да. Нийтлэлийн бодлого гэдэг юм аа л ялгарна л да. Түүнээс одоо хондон ерөн хэрэгч тэнд очлоо гэхэд бүгд энэ дахин очиж байгаа шүү дээ. Тэгэл малгайш бүгд энэ ерөн хэрэгч тухай дэгэнд очсон тухай юм. Хайрын хөрөнгө мөнгө цаг зав. Хэрвээ зарим сонин ингэж болох л доо. Зүгээр тэний мэдээлэх юм болоод тэрэн дотроос энд ерөн хэрэгч энд очисноор тухайн байгууллагатан юм уу? Улсад ч юм уу? Ер нь ямар ач холбогдолтой үйл явдал болов гэдэг талаас нь бич. Өөрийнхөө сэтгүүлч өөрийнхөө бодлыг бич. Тэмдэг юм байж болдог юм аа. Тэгэхгүй байл да. Дуад мэдээлчдэг.
тэгвэл харин жаахан өгөөжтэй байж мэд. Үнэхээр одоо зарим дарга нарыг юм томчуудыг хараад бол ер нь яа гэж энд ирж байгаа юм бол тоо мэрэд төр юм. Зөндө байдэн шүү дээ. Зоригтой юм шиг зориггүй юм шиг харагдаад. Тэр дарга ирээгүй ч гэсэн энэ ажил болдгоор болоод л өнгөрнө. Харин ч харин тэр дарга очсоноор шүү их хүндрэл чирэглүүлж хөрөнгө мөнгө заруулаад гэхдээ юм болчихж байгаа шүү дээ. Тэгээд одоо наацхан хэмсэмс төвсгэс хавуулаад ачи юм болно шүү дээ. Тоошроо гарчлаа өөр ажил хийгээд. Тийм болгочих юм одоо ямар хэрэгтэй юм бол гэхэд тийм юмдар маа дарга нар туучд бай очд байдэн шүү дээ. Тэгэхээр тэр байд ийм байдал бол ялангуяа ямар нэг сонгууль монголын ажил өгөхлөр бол бүр ихсэн шүү дээ тийм ээ. Ихсэн шүү дээ. Одоо орон нутгийн сонгууль өгч байгаа тохиолдол намууд л одоо тэр дарга нар зүгээр гинт яваад очиж болдох юм бах та. Хүсдэх юм болов. Тэр дарганы өөрөө хүсдэггүй юм уу? Цаад байгууллага нь бас дарга айтайхан харагдах хэмсэглэлүүд сургалаад эзэн ирэх нүг яах юм хэрэг үгүй нүгэд ингээд бэлтгэх гээд байдаг юм болов. Тэр нэг бэлтгэх тогтолцоог алга болгох боломж байгаа юу? Социализм үеэс л муу хэлэл байсан юм эдшүү дээ. Бэлдүүлж байгаа замд нэг айлыг хамгийн сайн сумынхаа хамгийн сайн амьдрал гайгүйтай айлыг замын ойрхон нүүл гэж ирээд тэгээд дараа нь оруулчдаг байсан гэж одоо бол тэр бол хэвээр л хоош үндсэндээ бол. Тэр өөрчлөгдөхгүй байна. Атсан сэтгүүлчтэн дагаж очиод яг адилхан юм бичээд тахыг. Ийм юм ингээ бэлтсэн байсан. Би 2 оны өмнө ихэд ийм байсан энэ гэдэг энэ үзсгэс нь харах боломж байдгүй. Ер нь сэтгүүлч ямар үүрэгтэй явд юм бэ? Явд юм бидний нэгдүгээр үүрэг одоо мэдээлэх байж болно л да. Тэрнийг мэдээлгээр мэдээлчих болно. Сэтгүүлч ч гэсэн тэр аяллаас тэр томьёолтоос хоосон ирж болохгүй шүү дээ. Ямар нэгэн олдстой ирэх ёстой. Тэр олдстой ирэхтэй бол тэр том даргаыг муу хэлчих вий гэхээс айж болохгүй. Үнэхээр муу хэлмээр байвал тэний хэлхээс зовхон хэрэггүй юм байна. Тэр олдс гэдэг юм би одоо гол хэлэх гээд байгаа юм. Олдстой ирэх ёстой. Бид зүгээр мэдээлэх нь мэдээлэл бол бас тэр нийт хөдөл нэг том олдс бас биш. Мэдээлэх үл явах сэтгүүлч үүрэг байж болно. Явсны хувьд. Аа. Улан цаг нь олдстой. Ганзах хоосонгүй ирэх ёстой. Ганзах хоосонгүй ирнэ гэдэг чинь тэр тухайн үйл явдлыг өөр өнцгөөс хараад тэр үйл явдлын хол холбогдлыг хийгээд ач холбогдлыг л одоо тод гаргаж өгөх шаардлагатай байгаа юм байна. Тэгээд байвал хон дарга нар бас магадгүй тэгж сүр бараагуулж дахиад байхаа болох юм билүү. Таны насны илгээр одоо бүр тэгж бичээд байвал тэгэд болчих واخа. Гайхуулчих болов. Бүр тэгж бичиж. Бид нар нэг нийгмийн нэг зарим нэг тийм буруу үзэгдлэгч үт юм уу жоохон залруулах л. Ишиж байсан тохиолдол зөндөл бий л дээ өгнө. Тэгээд тэтгэртэй энэ дараа нь тэгж явах болохгүй юм байна шүү дээ. Улам сүр ураатай л яваад байх юм. Ер нь бол энэ даргаас айх гэдэг юм бол социализм үеийнхээс ч илүү болж ирсэн гэж байна. Ямар яагаад гэвэл мэдхгүй одоо яагаад гэдэг уг нь бол энэ тогтолцоо маань бол илэн далангүй байх санал бодлоо чөлөөтэй илэрхийлэх тэгээд ийм сайхан одоо баг ураа лооцсон шиг ийм сайхан зарчимтай ч гэдэг үүний нийгэм шиг гэж үзэж байгаа шүү дээ. Гэтэл бол тийм биш байна. Дараа дожгоно. Тэр дарын үүнд айтайхан харагдах. Энээс айтайхан үнэлгээ авч тэгээ тэр дараад айтайхан харагдаж байгаад төсвөөс нь хідэн дүргэс салгачихж байдаг юм уу? Тийм ээ. Нэг юм амлуулчихж байдаг юм уу? Ийм бодол бол одоо ерөөсөн ялангуяа аж ахуйн байгууллагын дарга юм бол хамгийн жижигч аж ахуйн байгууллагын дарга торгойд бол ер нь байн шүү. Хандан социализмыг халахд 5 настай байсан хөдөл одоо өнөөдөр бараг 30 хүрэх гээд байгаа юм уу? Тийм хүн толгойд хүртэл тэр үзэл бодол тийм хамтлага ажиглагдаад байх юм аа. Энийг вирус уучийн олохгүй байна. Ямар утга холбоотой юм бэ? Суулгаад байна уу? Нийгэм суулгаад байна уу? Хүмүүсээс нийгмээс суулдаг юм уу? Урд тах хүмүүсээс өвлж авдаг юм уу? Мэдээгүй сургуулийн лав заадаггүй байх гэж. Тийм үү? Улс төрийн амьдралыг олон жил ингээд хараад ингээс нь хараад ингээс сууж яхад саяны таны ярьсан зүйлтэй холбогдоод ороход ер нь засгийн газрын их хурл гэдэг юм одоо манай улс төрийн хүрээнээс юм нөлөөлөд байгаа юм шиг. Засгийн газрын таалагдахгүй хуваарлтууд байна ш. Тий. Энэ одоо тэгээд гэтээ би одоо энэ
өнөөгийн олонх их хэрэгчдийг одоо нэг бас яахан нэг муу хэлий гэж бодогдохгүй байгаа юм. Өнөөдөр хүртэл тийм байхгүй байгаасаа гэвэл юм манай байгаад байгаа бол тэр нь урдаас өвлөгдөж ирсэн байх магадлалтай тийм ээ. Тийм учраас л ухаандаа урд нь их хэрэгч барьж байсан хүмүүстэй улс төрийн хүчинтэй одоогийн байгаа тэр муу муухай юм холбоотой шүү дээ. А зөвхөн 2 жилийн дараа юм 3 жилийн дараа нэг бүрэн эрхийн хугацаанд энэ их хэрэгчдийн нэг бүрэн эрхийн хугацаа дуусхын ад ч юм уу тэр рүү жаахан сүүл рүү нь бол бас чом өөрчлөгдөж байна уу юм өөрчлөгдөж байна уу. Одоо эдгээр ч өөрсдийнхөө их хэрэгчдээ өөрсдийнхөө усуудыг хамгийн багаас эхлээл дараа зэрэг тавьж байгаа шүү дээ. Тэгэхэд тэд нар ямар ажиллах нь гэдэг л одоо тэдэнд одоохон алтан хөнгийн элбэгд оржиг очиход тэд нар одоо сайн сайхан харагдах гэж чээх нь үү? Яах нь гэдэг л одоо өөрчлөгдөж байна уу гэдгийг харуулах нь шүү дээ. Юу бодоод байна тий. Тий. Тэгээд тэдэн одоо мөн л нөгөө нэг л одоо өмг зүс хуурч өнгөрөөчих гээд байх тийм юм нь бол ороод явчих юм бол энэ байдал бол яг удналтай нарилахгүй утга байх л та. За баярлалаа. Тэгээ дунд говийн хүн нутаг өссөндөө хамгийн сүлт хийж авчих та. Би 9 сарын сүлтчэр үү 10 сарын ихэрч үү? 9 сарын сүлтчэр очсон. Гэхдээ миний сум чинь дунд говийн сай хаваа гэж баруун хой тал руу байдаг сум байдгийг. Өвөрхангай аймгийн Баянгол сумтай хилзалгаа. Тэгэхээр манайх чи яад би чи явуулаа яад гэхдээ дундуур аймгаар дайрахгүй явчихдаг. Шууд хар замаар аран Өвөрхангай замаар явж бат садаад тэгээд очихдаг тийм. Энэ жил би нам руу очих чигтэй салмааргүй нам руу. Айлуудын гадуур дахиж айл болгоны гадаа гүгэн алагаал. Бараг л сахин доор айлын гадуур сахин доор очих айрыг хангалаал. Одоо энэ айлын айрыг бол хөхөр дотор өсчих яваа даа гэж бодогдоол. Утгын намар сайхан байлаа. Айгүй бол зарим айлын гадуур өмөрөхөд нэг жаахан утаа маяа харагдах юм бол таруу шарж байгаа юм лөө гэж бодогдоол өдр явлаа штэ. Тэгээ сайхан яваа. Би гэхдээ ойрын үед ер нь нутагтаа намар очиогүй юм байна. Энэ жил очлоо. Сөхөн онцолдоо 2 хоног их гоё байлаа. Салмааргүй их гоё байлаа. Нутаг ус гэдэл их сэтгэв үү таны бас бичлэгэн дотроос анзаарагдаад нэлээд төлхөө явдаг хэлчих. Настаа ботож мэдгүй. Нас уу эсвэл зүгээр сэтгэл дотор ээж юм болоо. Өөрийн үнэн сонд байхад бол жишээлх юм бол би одоо юм уу артер сонд байхад бол нэгтэй нутаг ус руу хаа тухайн их бичижсэн юм уу ч юм уу би одоо онод одоо бодогдсон шүү дээ. А одоо бол нутгаар явах дуртай бас бичих дуртай болж байна. Бүр илүү болж байгаа шиг байна. Ер нь хоосон ирэхгүй юмсан гээд ирдсэн байгаад байна. Нутаг чинь саяхан 2-3 хоногийн өмнө нутагтаа байсан чинь эргээд санагдаад болж өгдөггүй. Тийм өдр болд юм шүү дээ бас. Эсвэл нийгэм маань одоо ингээд уулуурхаа байгаль, эколог гэл ингээд яриад хахаар хүний толгоороо илүү тетерсэд орчд юм болоо. Зүгээр яг нэг нэг хэлэхэд бол одоохон миний төрсөн тэр сайхавас сумын газар шороо бол одоохон дараа тэгж нэг хайр юм яар болчих гээд харамсмаар болчихог бай. Битгий л одоо тэндээс би болоод утсан шүү дээ. Битгий л энд баялаггүй байгаасаа гэж утсан шүү дээ би нутгаа. Газрын дээр юм баялаг битгий нуусан. Дээ битгий тэр бол бурхан багш юм уучааг байгаасаа гэдэг нь нөгөөх нь тэний нөгөөх шуналтан бол олж үзчихэл ухаад эхлэх байгаад яагаад тэгтээ манай сумын сум чинь говь руу урсдаг ганц хол байдаг шүү дээ. Олон нөхч нь хангаг зориад урсахад ойр ганцаараа говьд урж ирсэн. Ангийн бол чамайг баг гэж болохгүй орхон сэнгээс илүү гэж бодно гэж маань утгын нэг шүлэгч юмчсан шүлэгэд байдаг л да. Улаан уухтай хөрхөө боллоо. Улаан уурын ширгэлээ тэгэл тэр голын ирэг дэр байд юм. Тэр гол маань сүүлийн хэдэн жил ирэхэн болсон. Усан татраад. Тэгээ энэ жил байнд ирсэн байлээ. Сайхан мэдээ. Байнд тий. Хаяагүй. Хангай нуруу тийшээ, өвөрхангай тийшээ. Хуртай байл л да, хаяагүй хуртай байна. Тэгээд
хор илбэгтэй бол ирдээ. Тэгээд тэр гол маань тэр байж байгаа болохоор биш танц үйдэн залбирчил явлаа. Тэний чинь одоо гол гуруут нэг юм хэн гэдгийг штэ. Эрлэл компани гэдгийг штэ. Эрлэл хөдөлгөөний хүн байна. Аа тий. Тэгээд одоо манай хэрэг онг гэж хөдөлгөөн байснаа онг авар хөдөлгөөн байсан одоо Монгол улсын гол нуруудыг авар хөдөлгөөн шүү томроод нийлээ явуулсан штэ тийм ээ тий өрөж явуулсан штэ. Тэдний хийсэн ажлын үр дүнч байж болох одоо ч хүн тэр ихэн дээр яг чум одоо тэндний ус ай савы их дээр нь одоо тэгж алт мөнгө өгч байгаа юм одоо байгаа юм уу мэдэхгүй ямар ч хэлсэн сүүлийн үед бас хурд томцтой үед бол гол ирээд явуулсан. Онгийн гочд говийн гол их том гол биш л даа. Гэтэл гол гэдэг нь ус чиг гэдэг бол жижигддэг. Тэгээ одоо тэнд чинь манайхан тэгэхэр сайхан усаа ашиглаад манайхан чацарган тавьдаг болсон байна. Тэр одоо нэлээд олон хүний амжиргааны хүсэл болж байна. Бүр хашаандан хүмүүсийн ногоод тарьж байна. Энэ сая очлог үзлээ. Помидор, өгөрцөй тагуулж яаш шүү. Сумынхан. Тэгсэн усны хүлэмжүүлсэн юмд бүр орж ирч байна тийм байсан байна. Сэтгүүгээд ярихаар та нэг сэтгүүлчийн урланд тань нулимсан дөрхөн сэтгэв байдгүй. Дээжинд бас сэтгэв дээ. Тэвчлээд энэ. Дээжинд бас сэтгэв. Мага. Дээж ха тухай яриа шиг л дээ. Аа тэгээд одоо олон төрлийн нүдэнд нь нулимсан гарч үл хэцүү болно одоо. Нэг ганц юм ярьчихвээ. Би магадгүй зовоодөг, өвдөд зовоодөг. Одоо ороодөг гэж ярьдэг. Аа, монголчууд ороодөг гэж ярьдаг. Аа. Тийм мөхт байж. Тэгээд төрөнд нь ч бас хэдийд мөхт атцж байсан юм уу? Гэт эрэхтэй хөхт бол олж тэгсэн юм уу? Өөр ямар ч хөхт байгаа гэсэн хүн эхцэг өмнө эхцэг хөхтэй хүн болох чинь бодлого яах вэ? Тэгэл тэ намайг маань өөртөө намайг тамаа болсон ярьдаг байсан би ээжээс асуус үний юм байл л дээ. Чи ээжийнхэн нуруундар хүм болсон гэж. Тэр нь одоо юу гэсэн үг юм бэ? Миний хол газар нүхт одоо хан болон сууд болон юм шиг болно шүү дээ. Манайс яг жинхэнэ малч айлсэн юм. Тэгэл нүхт чинь ээж дандаа намайг үүрч яддаг байсан. Тэмэн дээр авахлаа гэдсэн зайлгдчихэж гээд. Дандаа үүрч яддаг байсан. Тэгэл ингээд ихэр тусал аавар залгаал. За чи тэр одны чиг гэдэг юм уу явж байл гэдэг байсан. Тас харамх байхад л тэгэл нэг нүүдлээс өмнө явж. Нүүдлээс өмнө явж байхгүй тэгэл түүнээс сүүлж явахгүй л чинь. Яалаас нүүгд гүйцэхгүй шээ явж байгаа юм чинь. Тэгэл ингээл аргант хийж өмрээд тэгэл тохой доо нэг лет юм бит татаж хоёр лет юм бит татаж сүү хийж өлгөчхөөд тэгэл өөхтөө өхнөө шээ явж байх та. Тэгж явдаг байсан гэж. Их тэр дүнд байсан гэж. Их олон удаа тэгж явсан гэж. Манай нутгийн хүмүүс мэддэг юм билээ. Ээжийнхэн олон дөрөн болсон гэдэг чинь л дээ. Мундаг юм ихтэй. Их хүн гэдэг өөр их сайхан юм л та. Тэгээд ста нэг бүтэн нойртой хонж үзээг өвлэн цагаа ууж үзээг өгдгийг хүн бол яг өөрөө их хүн одоо би эмхтэй өний үед яг ээж болоо тэрийг мэдэрдэг. Тэрний өмнө нэг магадгүй нэг үг хэлэхэд нь яхтар хэлцэ цэхэлцэг нь хайшаа. Гэхдээ дотоод дургуу өдрөө гэдэг тийм үзэгдэл бол хүүхдээ хад байна шүү дээ. Тэр бүгд л хайлаад урсч тийм дээ. Наа сахаар ээжэнд хоёр л мань урсч гээд. Гэтэл ээжэгт хэвч. Ихчүү. Энэ ер нь гэхдээ би ээжгээ тон нэг олон бичээгүй байлгүй миний гол дүрм чим би ээжэнд хоо би. Хамгийн сүлд тэгвэл ичим ихснэг надны бүлүүд ээж нэг их тагч зурвас битсэн оор мич араад өгдөг жоохон байсан шүү дээ. Тийм юм. Тэгтээ би ээж яг сайн үед. Тэгтээ би ээжийн тухайг итүүл хийсэн. Оор бас хоёр гурван зүйл усамж та битсэн дээ. Тэгэд цааш та одоо хүн чинь эцэг дурсахгүй байхгүй юм биш чаддаг яах вэ? Чаддаг байд үйдэ юм бол чи таарна шүү дээ. Тэр бол мөнхийн сэтгэвтэй тийм ээ. Мич чадталтай байх юм л ээжийг орох амт гэж хаваа яах вэ? Санаа дөрөхгүй байх гэж байхгүй.
Тийм ээ тий. Их хүн гэдэг ээж гэдэг бол сайхан сэтгэв. Танаа бас нуу цуг ажилладаг сэтгүүлчд бас асуусан байсан. Наана харахад ширүүн мөртлөө цаана их уян хүн гэхээр би таны бас нулимсан дөрсөд нь юу хийд юм бол та гэдгийг сонирхож асуусан маа. Тэгээд одоо хоёулаа ингээд танаа цуг ажилладаг хүмүүс таньсаас асуулт дайсан байгаа. Тэрийг үзээд ярилцлага өргөжлүүлээд явъя. Одоо залуучуудын үнэн сонингоос ахвалаад ингээд явж ирсэн. Дараа нь тэгэл тэр Машин энциклопед энэ төргээл энэ хүн бол одоо бас өн хүний тийм их амьдралын тийм том оргил үе нь байдаг байхгүй. Тэр үед ягаад чи энэ хүнийг тийм нарийн юм хийж яана гэж юу ч ойлголт үүсэлт. Их сонин хүн дээр ер нь зүгээр миний нэг сонирхоод байгаа юм. Ер нь их шивэн дөр дөрхтэй тийм хачин хүн мөртлөө яг цахад болгоороо маш зөөлөн маш их айтайхан арга үеиг олоод идэг юм. Энийг бол манай энэ сэтгүүлчдийн хувьд бол бас нэг сонсож байгаа мал тийм зүйл байгаа юм да. Яагаад тийм занч нар гаргаад идэх юм бол? Сал үстэй болоод бас тэр юм уу эсвэл нэг тийм инээ шаняагаад байдггүй болоод тэр юм уу магадгүй өөрөө санаачлаг гаргаж хүнтэй танилцаж наан цаар болдоггүй учраас тэр юм хүмүүс бас намайг зарим талаар яг ширүүн нөхөр байх гээд тийм ялангуяа залуучууд яахан болгоомж байх шиг байдгийг гинлээ би надад л бас тийм мэдгдсэн байдгүй юусууд гэдэг. Тэгээд насад дөрөвтөр бол социализм үеийн сонд ажил ярьсан юм шүү дээ. Энэ үнэн сонд байсан. Би залуучдын үнэн сонд байсан. Тэр нэг энциклопед гэдэг хэлжлээ шүү дээ. Сая тийм ээ тэр танаас гайхаж юм уу юу энциклопед юм бэ гэж. Хүүхэд залуучдын нэвтрхийн толгойд нэг юм социализмын сүүлчийн жилүүдэд 3 ботны улаан ам гарсан да тийм ээ. Тэрэнд би ажиллаж байсан юм да. Тэрнийг хэлж яаж байл да. Тэнд их сайхан уусаад ажиллаж байсан шүү дээ. Хөдөлмөр сонь ярьж байсан дээр үед залуучдын сонь ярьж байж бод бас жаахан хэлмэгдэж говь мовьд тэр тамирд ажиллаж байсан сумьягийн жамбал дурж сэтгүүлж байлаа шүү дээ. Тийм ээ тэрэнд ажиллаж байл да. Тийм тэр сэтгүүлд долоомжийн бүшин гэж Монголын бас нэг юм одоо хэвлэлүүдийн зураач нутралтартай зураач хүн байлаа. Тэр үндэ хамт ажиллаж байлаа. Лавр гэдэг хүүхдийн зохиолч гэдэг лавр гэж телевизэд ч бас байсан юм дээ тийм ээ. Тэр үнтэй хамт байсан тэр дагсад гонгорж өгч өгөн бид одоо амьдсруу байгаа нэг чулуу молуу зурлуулдаг мэдхгүй юм байхгүй нэг нөхөр байд юм да. Тийм мэдэ сайхан уусад ажиллаж ирсэн. Тэгээ хүн ширн цан ааш бас төрөлхийн ихэнхэн төрөлхийн байдаг байж магадгүй. Гэхдээ зан ашиг ч гэсэн хүн олдмол болгож бас болд нь штэ. Хамт ажиллаж байгаа хүмүүсээс тийм юм сураад юм уу тэдний одоо хүнтэй харьцаж байгаа байдлын тийм ягаад тий одоо сэтгүүлч чи ямар байх гэсэн хүнтэй уулзаад ярахлаар юм бол сэтгүүлч хүн тийм насаг дорж хэлдэг шиг тийм ширүүн дүртэй байж юусан болд нь штэ. Нөгөө хүн чи ачиж штэ юм хэлэх юм болч тийм юм учраас бол ухаан гэрийн үед тийм ширүүн дүртэй юм шиг байдаг гэсэн сэтгүүлчийн ажлыг хийхэд үний сэтгэл татхаар хүний үгээр сонсоор энд ч нэг бодол санс юм аа хэлчихий гэмээр тийм л одоо өг зүстэй ааш аралшинтай байж байж үнээс үг сонсон шүү дээ тийм ээ хөрж исэн юм суугаад байгаад ерөөсөө өөрийнхөө зорилгыг биелүүлж чадахгүй айгүй нөгөө хүн дээр өөрөө байсаар гэж бод бус яваад өх юм хэрэг гарддаг. Ер нь өөрөө би тийм яхан ширүүн дүү юм шиг хүн байсан байж болох. Тэгээд энэ ажил маань өөрчлөлтэй болох юм шиг тийм ээ бас магадгүй. Тэгээд би зүгээр хүн чи удмаа таадаг гэдэг манай нутгийн усныхандаа бол манай удмын сутрын тийм дуу сөөтэй шимэн дөрөнгө гэж хэлдэг байл юм блээ. Тэгэхээр би насгадаржааг бол хариултаа бол маш гоё явсан байхаа гэж бодчих. За ирээхийн битсэн материалуудын дийлэнх хувийг нь нэлээд их хувийг нь орчуулгын материалууд эзэлдэг, нийтлэл эзэлдэг байгаа. Тэгээд харь хилнээс өөрийн хил дээр төрлөх хил шигэ Монгол хүмүүст ойлгохтоор маш энгийн байдлаар ойлгохтоор орчуулна гэдэг бас нэлээд төвөгтэй ажил. Тэр үг сонголтоо хэрхэн тохируулж зөв хэрэгэлдэг юм бэ гэдэг нь Монгол хүний оюун сэтгэгд тохируулж зөв сонгодөг юм бэ яриахаа гэж асуумаар байна. Орчуулга хийгээд чинь их олон талын ашигтай дээ. Өөр юм мэдж авдیں۔
юм уншин орчуулгын чинь одоо гадаад хэл дээр юм уншдаг гэсэн үг үү тийм ээ. Тэгэхээр чинь тэр мэдхгүй юм зөндөө гарч ирнэ. Тэр бүхнийг мэдчих явах бол толгоон сэргэлж явд. Гадаад хэлний мэдрэгтэй болсоод намгүй бол бас өөрийнхөө төрлөх хэлний мэдлийг дээшлүүлдэг. Нэг үгийг одоо алдартай орчуулахад нэг үгийг ярээд нэг үгийг олох гэж өчнө хоног бодсон байсан бид тэр юм ярьдэн шүү дээ. Тэр шиг мэдээд шиг юм тийм үнд уран сайхны орчуулга гэж би юм би хийдэггүй л дээ. Би олон улс төрийн шинжлэх ухааны таны мэдхүйн тийм зориулалтын материалыг л бүр одоо сонь ажилтан болоогүй байх уу гэсэн хийж гисэн. Тэр чинь бүр 1975 онд их сургуульд өссөн гэхэд 76 онд залууч төвийн сонд миний хамгийн анхны орчуулсан материал гэж хэлсэн. Тийм, тэр нь улс төрийн юм байсан. Тэр үед Хятад Монгол хоёрын харилцаа их айхтар байсан үе. Тэгээ хятадтай яам муу хэлсэн. Тийм нэг материалыг орж би орчуулж залууч төвийн талаас хийсэн. Тэний сошилсон хана орчуулах ажил гэдэг юм нас бол би садаагүй л дээ. Гэтэл орчуулах ажлыг ер нь хүн хийхдээ заавал хэвлэлд гаргах гэж хийх ёсгүй юм шиг байлаа шүү дээ. Эхлээд бол ерөөсөө зүгээр өөртөө нөгөө миний нөгөө нэг харманы дэвтэр дээр бичсэн шүлэг гэдэг хүмүүс ярьдаг л хүн ад уншиж өгдөг тэр юм шиг өөрөө өөрийгөө одоо зөвшөөрүүлэх гэдэг юм да тийм тэр юмд орчуулах хийж дадах гэж Монголын тохирох үг хэллийг монгол хэл дээр олж сурах гэж ингэж сэтгүүлч юм бол тийм хийж байх ёстой юм билий. Тэр бол орчуулсан юм заавал хэмэлд гарч явах нь олны түмэн олон түмний сонд төрж байх шаардлагагүй. Тэр бол өөрийнхөө боловсруулах нэг арга. Сэтгүүлч хүн өөрөө сэтгүүлч мэдэрч чадвар үгээр л хаолж ийддик бол сэтгэл. Тийм учраас бол тэр үг гэдэг юм ийг л одоо хамгийн их чухалчиж эхэмлэж яаж үгийг олж хэлэх үү гэдэг. Тэрнийг л одоо их бодож байгаа. Тэр үгийг олдог болоход энэ орчуулгыг би хэрэгтэй гэж боддیں۔ Наалдуулж олох гэдэг бол тэр одоо нэг энэ чарт энэ үгийг нээс өөрөөр яаж хэлэхдээ гэмээр одоо бас тэр хэдийг мэддэг хүн уншлахад энэ одоо энэ энэс өөрөөр хэлэхгүй дээ ер нь энэ айв онс байшгүй гэж овоо одоо гэхээр их гэж бас нэг юм байна да тэгээ үн тийм болохын төлөө тэмцэн шүү дээ бид бас нэмэ би одоо өөрөө тийм болцсон хэлэхгүй тийм болохын төлөө ицсэн зорилго дээр л юм чинь тэгж л юм яг нуухдаг их нуухад их сургад юм да ер нь орч болвол бас үгийн сонголтын мэдрэмж шинжлэх ухааны нэр томьёонууд нь их айхтар юм байт юм а тэрнийг л одоо би сая хэлсэндээ шинжлэх ухааны хүмүүст мэдлэг өгөхөөр таны мэдхүү зориултаа дээр юм бас нэлээ сонирхдаг гэж тийм юм бол өөр шинжлэх ухааны томьёод чинь шал өөр нэг үг шал өөр утгатай болсон юм гэдэг нь шинжлэх ухааны томьёод тийм тэрнийг мэдчих их чухал байд. Монгол Улсын их сургуулийг орос хэлний мэрэгчлэлтэй төгссөн хүмүүс маань энд ингээд Монгол Улсын соёлын гавь сэтгэлтэн сэтгүүлч томьчилсан сууч байдаг. Эхлээд би их сургууль төгсөөл Монголын хүмүүс залуучдын юм дээд уруулж том байгууллага байлаа шүү дээ. Тэнд зааварлагч гэдэг ажилд очсон яг. Тэгээд тэр маань бол бараг л улс төрийн албан тушаал. Одооны хоор бол улс төрийн их юм, улс төрийн ажил юм. Тэгээд тэр үед бол тийм улс төрийн юм хийдэггүй байсан. Тэгээд зааварлагч гэдэг ажил хийгээд явж байсан гэсэн тэр нь бол хүнд чи бас нэг юм бодогдсон шүү дээ. Энэ ажил миний ажил хийх ажил мөн үү шүү гэж. Би ер нь энэ ажлыг хийж байгаа миний хажууд байгаа энэ хүнээс би энэ ажлыг хийгээд илүү байж чадахгүй юу? Хэрэв тэр хүнээс илүү байж чадахгүй тэр ажлыг орох гэж аргагүй шүү дээ. Бараг манай хэлтсэх чинь 10-аад үнтэйч байсан нь гэтэл би энэ тэндээс нь илүү гарах шинжгүй байсан. Байдал нэг юм болохоор байдаг. Өөрийгөө бас жоохон мэдэрдэг юм юу гэвэл тийм юм бичих сонирхолтой юм шиг байдаг. Тэгж 20-20 дээр байгаа шүү дээ. Тэгэд юм бичиж эхэлсэн залуучуудын хэмжлүүдэд залуучуудын үнэн сонжиж байсан залуучуудын залуу зохион бүтээш сэтгүүлч байсан, залуу иргэд сэтгүүлч байсан. Сэтгүүл тийм хоёр сэтгүүлтэй нэг сонинтой хажууд нас пенир үнэн сонинч бидэртэй хамт байдаг байсан. Пенирийн үнэн сонинч пенир бас хүүхдтэй байсан, сэтгүүлч байдаг байсан. Ер нь юм орчуулад ч гэсэн жижигхэн мэдээж гэсэн бичээд өөрөө бичих юм бол тэнд борлуулах цаас илүү их байсан да. Тийм. Тэгээд одооныхтой ажиллах гэж өдрө болгон өдөр арддаг байсан да. Айлцсан пенир үнэн сонинч залууч үнэн сонинч гэсэн 7 оخت 2-3 удаа дээр ардаг байсан. Тэгээд бичиж эхсэн их нүүр үүд мэдээ зэтээ. Тийм сонь хэвэлд өгч эхэлсэн юм байна. Тэгж яв хүүдэл тэр түрүүчийн нацагдуржийн асуудгаар тэр
хүүхэд залуучуудын эдрэхий тол мэддэг ер дээс би орсон хэрэгтэй. Нэг сайхан усууд энэ үнд. Нэг савлах шиг усууд. Юу л асуух тал хэлээл өгдөг. Хэзээ мэдчихдээ бол гээмэр шихой дэ санагддаг байж үү яагаад энэ бүхний мэдчихээ тийм бол гээд тэг би одоо эдэр шиг болчихсан байхгүй тад байдг болов уу их шихой мэтэр бодож байдагсан. Тийм сайхан усын үнд орсон. Тэгээд дараа нь залуучууд үнд зонд орсон. Залуучууд үнд зонд ороход хүн ер нь тань хүн их тусалдаг шүү дээ. Тэр шүү дээ. Гарц гаргаж өгнө. Аа тийм хүний чинь бас зөв зам руу залах. Амьдралд хөлөөнг олох эдэрт нь тийм таньдаг усууд нутаг усныхээ их тусалдаг шүү дээ. Ийм тэгээ залуучууд үнд зонд ороод манай залуучууд үнд зонд эрхлэгчээр манай дунд хоолын одоо яруу найрагч манай өндөр шинсэн хүн нэлдэ. Долгын юм аа гэж яруу найрагч биш дээ. Төрийн цөлийн сая шагналт. Сайн нэг байцдалтай. Тэр хүн залуучуудын зөвнөөс эхлэж байсан. Тэгээ би яваанда бодохгүй юу? Ер нь одоо бас нэг алхах гэдэг нь шүү дээ тийм ээ. Нэг лавлах юу нэгтгэл болж байснаа одоо ер нь нэг тэр хөвлөг гэдэг юм алхаж үзүүл яасан юм одоо тэгээд. Тэгэл юм аа бид орсон дээр би зоригдлал. Тэр өөр надаг өстө залуучуудын зөвнөөхөн өстөний алгаан тасч авсан да. Тэгээд яг тэгээд зөвнөрсөн тэгээд өдөр хүртэл ингээд явж ахыг бодсоос тэгэл арай дээр хийвэл хийх ажилтай харьцуулсан болоо даа гэж боддоо шүү. Хэрвээ энэ хоёроос өөр мэрэгчлэл байсан бол та танд өөр сонголт байхгүй. Өөр сонголт одоо энэ амтны бодогдгүй шүү. Ер нь одоо би тийм болчих байсан байхаа гэж одоо яг хөө мэрэгчлэл төшөлийг багш л болно үстэй тийм ээ. Тэгээ багш гэдэг чинь би бас хийж үзсэн шүү дээ. Жохон хугацаа гэсэн бас. Багш бас л миний ажил биш санагдсан. Багш хийхсэн ажил юм билээ л дээ. Өөрийнхөө мэддэг юмыг хүнд бүр толгойд юм үлдэхгүй болтлоо шуфаад сайхан хэлж өгч дээ билээ. Тийм ч бас хэлж өгч чаддаг тийм. Тэгээд тэрнийг өөрийнхөө толгойд байгаа юмыг аваад өөр хүн толгой руу хийх ёстой юм байна шүү дээ. Багш нь гэж. А би бол чадахгүй. Тэхгүй юм шиг санагдсан надаас. За, ажиллаа дараа. Манай ирэх эрдэгч дээр хаа яваж байгаад нөхгүй уртын дууд бол аялаад явдгийн яг бүтэн болохгүй ч гэсэн тэгэхээр ер нь их олон уртын дуу мэддэг бах. Уртын дуу аялахаар ер нь юу бодогдтгийг, юу сайхан байдгийг, тэгээд та хэр олон уртын дуу мэдэх вэ? Бас өөрө дунд гоё аймгийн хүн болохоор олон уртын дуу мэддэг бах гэж бодож байна. Болж өгвөл бас хүмүүс сонирхуулаад аялаад өгвөл тэ сонирн бах болоо гэж бодлоо. Салон айл нутгийн өвхтний болдоо энэ. Яг л уртын дуу аялдаг юм. Уртын дуу шиг сонсогдсон юм уу гэхээс биш. Би үе дундгой байх гэж үнэлдэг. Дундгой юм бол уртын дууч биш шүү дээ. Дуу. Гэтэл дуутаа уртаа нутгийн хөв шүү дээ. Уртын нутгийн л болохоос биш. Дуулдгүй хурдгүй хүн дээр дотор байлгүй яг хэд бүтээр дуу нутгаж байхгүй. Тэгэхээр би уртын дуу сонсохдоо ганц зүртэй дуу мэддэг юм шүү дээ. Яг манай нутгад бол жижиг байхад бол манай нутгач 8 наадам зүтэхэн дуртай. Арицгай бүхтэй байдаг намар тийш юм тийм утга л да. Би тэнд дуулах уурдах юм зөндөө сонсогдчихсэн надад. Би яагаад чим манай өртний дуу ерөөсө сурыг гэж бодож хүн амьдныхаа заалгыг шит юм нэг хүн дуу дуулж байгаа тэний дагаад аялыг шит юм ерөөс бодогддог байсан шүү дээ. Тэгэхээр уртын дуу биш дээ. Уртын дуу юм сонсогдсон байж магадгүй зүгээр богны л дуу байсан байх гэж бодож юм юу. Таныг бас аялж өгөөч гээд. Одоо тийм. Ер нь ямар дуу болох төртэй? Ане хүний нэг сүлд дөө гэж яддаг шүү дээ. Гэхдээ энэ тийм явж яхад чинь бас нэг аймаа өргөөч гэдэг нь тэргээд их юм байл шүү дээ. Тэгэхээр бол хамгийн түрүүнд л одоо сэцэг цэнхэр альчуур гэдэг дууны санджтай төрөөр ороод ирдэг. Төрөнийг дуулж муу чадахгүй нэс тэр тэгээд энийг эхэлчдээ тэгээд уусу төрөөд явчдгийг тэгээд нөрөө дуу болчдгийг хүн төрхлээ. Тийм нэг дуу байд. Өнөөдөр Монголын сэтгүүлчдийн мэдлэг мэрэгжил, мэрэгжлийн ёс зүй, чадварын асуудал өнөөдөр Монголын сэтгүүлчдэд аяг хуцаар тавьж байна шүү дээ. Тэгэхээр манай Эрэнцэн дохол Монголын залуучдын үн сонноос эхлээд энэ үн сонин, тэгээд ардын сонин гэдэг ажиллаж ирсэн. А энд бол тухайн үед бол Монголын одоо их юу гэдэг нь одоо нэртэй сайн сэтгүүлчнөр, нийтлэлчнөр ажиллаж байсан л да. Тэгэхээр зөв би Эрэнцэн дахаас юу гэсэн хэвээр таны үед энэ
сэтгүүлчдийн мэдлэг мэрэгжлийг дээшлүүлэх тийм ээ. Эднийг олон талын мэдлэгтэй байх үүднээс ер нь яаж ажилладаг байсан юм бэ? Яг та энийг дээр өөрийнхөө ажиллаж байсан үедээ өнөөдрийн энэ байгаа сэтгүүлчдийн байгаа хөдөлгөөнд харьцуулаад манай одоо хүмүүс өргөлөнгөө сонирх байх болов уу гэж бодсон. Энэ зөвхөн сэтгүүлчдийн хувьд ярьж байгаа учраас би энэ телевизээр ярьж байгаа мөртлөө телевизийн сэтгүүлчдийг жаахан таалуух хэлж. Яагаад сэтгүүлчдээс би телевизийн онцч яах гэхээр та нар чинь одоо юу хэлж байгаа нэг нүүр нүрээ харуулж байгаа юм ярьдаг болсон шүү дээ. Тэгэхээр чинь одоо нүрээ олон түмний өөдөөс харуулж байгаа юм хэлнэ гэдэг бол их хүнд ажиллаж байгаа шүү дээ. Бид одоо бичтийн сэтгүүлчийн хувьд бол бид нүүрэн далд байдаг учраас нэгдүгээр хоёрдугаар бол мэдээж нэгэн удаан бодож байгаа. Тэгээд бичсэн шүү дээ. Нэг ястаа нэг үгээр сонгож байгаа. Таант бол тийм бодож суух завгүй тийм нөхцөлд ажилладаг болсон шүү дээ. Үгээр хэлдэг тийм ээ. Ийм нөхцөлд л одоо нөгөө одоо юу гэдэг одоо өвгчэнд одоо урсаж байх ёстой юм шиг байна л да. Тэгээд үг урсын тулд сэтгэл мэдих шаардлагатай л юм. Тухайн хүнээ ч юм уу сэтгэл ч юм уу мэддэг. Тэгээд энэ л одоо хамгийн л одоо гол шаардлага л да бидэнд. Тэгээд энэ тийнд одоо бол хариг самас сайхан болж л да янз бүрийн хөвлөг хөрөнгөс ч гэдэм өөр олон нийтийн байгууллагаас сэтгүүлчдийн мэдлэг мэдээ дэвшүүлэх гээд ялангуяа салбарын яамтын харьяа байгууллагууд хүртэл өөрийнхөө салбарын мэдээллийг олон түмэнд хүргэж байдаг сэтгүүлчдийнхэн дунд бас тийм дамжаа мамжаар хувь мэдрэл ажиллаулдаг тийм сургалт явуулдаг хоёр өдрийн эдрийн явуулдаг тийм болсон юм лээ шүү дээ. Тэгээ энд л одоо тэр сэтгүүлчийн хэвлэл мэдээллийн байгууллагыг удирдах байгаа хүн л одоо тэр сургалтанд л хүмүүсээ их хамруулж ирэх юм байна. Энд их хэцүү байдгийг танайд бас тийм үед бидэнд бол их хэцүү шүү дээ одоохондоо. Эрүүл мэндийн салбарын бичдэг хүний нэг хоёр өдрийн семинар боллоо, их тэнгэрт боллоо гэх чинь хоёр хүний нэг хүний хоёр өдөр их тэнгэрт байх шиг гэдэг бол тэр сонд бол их хэцүү байдгийг шүү дээ. Тийм олон нөгөө явуулж чаддгүй. Тэгээд тэгж байтал чинь нөгөөх танай телевиз чимэл байдаг бол манайх ч одоохон 7 хоногор сонны төлгөө нийтлэлийнхэн бодлогыг төлөвлөлдөг. Тэгэхээр нөгөө сургалтанд явах хүний чинь хийх ажил төлөвлөгдсөн байгаа шүү дээ. Тийм байна. Тэгээд анда 7 хоногийн өмнө харж явдаг юм байна. Сургалтыг зохион байгуулж байгаа байгууллагатай уялдуулж хийх нь шүү дээ. Ингээх мэтээр ингээд тийм юм л манай сэтгүүлчдийг оролцуулах боломж л тухайн байгууллагууд их хэцүү байдаг шүү дээ. Тэгээд түүнээс биш өмнө их явуулж явах хэрэгтэй. Их юм сонсгож, их юм дуулгаж, гадаа дотоод төртлөө явуулж байх ёстой юм байна. А бидний социализм үедгээл одоо намайг анх сэтгүүлж, хөл тавьж, сонны ажилтан болох гэж оролдож байх үед бол бас одоогийнхүүд бол ийм их тийм юу гэдэг нь бидний амьдралын темп бол ийм их мөндө хурдтай ичтэй байсан юм дий. Хамгийн наад цалин одоо залуучдын сонирх чинь өдөр бол гарддаггүй байсан шүү дээ тийм ээ. Өдөр бол гарддаггүй сонирх хүнд чинь нөгөөдний сони юм бэлтгэхэд маргааш надад зав гарна да тийм ээ. Оос өдөр байна тийм ээ. Энэ үедээ бол хонда би нэг эмчтэй ч юм уу багштай ч юм ярилцсан тэр үнийг нь тухай олоод мэдчих. Тийм судалж. Тийм хүсвэл шүү дээ тийм ээ. Тийм боломж цаг бас байдаг байсан байхгүй. Одоо бол тийм аа. Манай залуучуудыг хараад бол их хэрэгтэй байдаг шүү дээ. Ажил нэг ихэнх нэмэгтэй ус байх юм. Хүүхэд сугад гаргачих юм. Тийм ээ. Тодорхой хэмжээнд амьдралын хугацаанд сурах юм. Одоо ч хэд хэдэн шинэ амьдрал нь одоо амьдрал хувийн амьдралын хөлөө олоог уусаар байгаа шүү дээ. Орон байр байхгүй, нэг айлын өрөөнд ч байж мэдэхгүй, нэг бол хашаанд гэрт ч юм уу байж мэдэхгүй юм тийм ээ. Юу хөвгөө цэслэх түвш жоохгүй. Тэнийг ороо аваад манайх чинь энэ үед одоо манай сүнийг л ороо тийшээ бол юу нэг цэцэрлэг ирэх болоо явчихдээ шүү дээ. Нөгөө хүүхдүүд чинь нөгөө манай ажлууд чинь цэцэрлэгээс хүүхдүүд аваад. Тэгэхээр ажлаар байдаж бол явах таваад юм шүү дээ. Тэгээд тэнд бол тийм боломж бол их юм уу байна. Тэгэхээр одоо яах ёстой гэвэл одоо ерөөсөө би дааж л одоо их сайн сурхал хэрэгтэй. Өөрөөгээ сурхал хэрэгтэй их сайхан юм байна шүү дээ. Нэгдүгээр хоёрдугаар ерөөсөө ойр хав байгаа хүнээс өөрөөсөө юу ч вэ? Юух нэгч болов илүү мэддэг хүнээс юм сурах мэдж авах олж авах. Тэр л одоо их чухал юм. Заавал хайгаал уншаал судлах тал ингэж явж байгаа. Заавал тэр чинь сургууль сурч байж олж авдаг юм шүү дээ. Ер нь бол бас мэддэг юм чинь тийм ээ. Хүн бие даагаад өөрөө өөрийгөө боловсруулад явах. Тэр одоо бол өдрөөс ажиллах сурах хоёрыг зэрэгцүүлэхээс өөр аргагүй болж байна. Мэддэг юм аа мэдлэг болгоно гэдэг бас их том ухаан байх шиг байна. Тэр мэдлэг болгоно гэдэг маань бол тэнийг одоо хэрэгэл сурахыг хэлээд ирэв да ер нь.
өөрөө мэдсэн юм амьдралдаа ашигтай хэрэгжүүлж сурахыг л хэлээд байна тийм ээ. Хэрэгжүүлж байгаа чинь мэдлэг болж мэдлэг болно гэсэн үг шүү тийм ээ. Тэрний үр шимийг хүртэж байж л одоо мэдлэг гэдэг юм чинь одоо ач холбогдол нь өөр чинь тусалж байгаа чинь орж ирж байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Монгол улсын соёлын гавьд сэтгэлтэн Иштуржийн Эрэмчийн хаан гэдэг хүнтэй ярилцах цавшаан тохиолдсонд сэтгүүлч би баяртай байна. Тэгээд сэтгүүлч урлын нэвтрүүлгийг Дээлинг олон үзэгчдийн дунд бид нар зур зарим нэг судалгаа хийгээд үзэхэд залуу сэтгүүлчд эндээс юм олж авах юмсан гэж бас боддог. Хэрэгтэй зүйл хэлчих байх, туршлахыг нь харъя, яаж өчтдг юм бол юун дээр анхаард юм бол эдрэг гэдгийг илүүтэй бас сонирхоод идэг юм байлээ. Хүн ер нь нэг би чадна гэж би хийчлээ гэж энэ юм хийчлээ бичлээ гэж яхам тийм омог бардамдуу явах овгүй болохгүй гэсэн маягтай хүмүүс ярьдим л да. Би бол тэгдэггүй ма. Би хүн өөрийг дандаа шамлж явах хэрэгтэй гэдэг чинь. Би яасан муу юм бэ гэдэг талаар ч юм гэсэн үг шилдэ. Өөрийнхөө хийснийг уншаад байх тусам улам одоо юу гэдэг нь үгүй энэ дээр ингэчихгүй тэн дээр ингэчихгүй гэсэн юм одоо сонины гараад ирсэн юм хэлтэл бодогдвол л дээ. Нэр өгсөн ч гэсэн салчмаар санагдаад гэдэг. Тухайн арай өөр үг хэлэх байсан байх шүү дээ гэл ганц үг гэсэн тэгэл дандаа хэл бодогдж байдаг шүү дээ. Өөрийг дандаа чамлаж шүүмжилж гэдэг юм уу голж явдаг манад нэх муу болоогүй л юм аа би. Тэгсний үчиндүүди зэрэгтэй бас таны өмнө ингээд таны асуудлыг хариулаад түн олны өмнө ингээд сууж ийн гэдэг бол бас өөрийгөө чамлж явсны хүчж байж магадгүй гэж боддог шүү дээ. Ангич хөөрч явсан бол өдөрт ямар ч яваа юм билээ тийм ээ. Би сайн ичлээ, би сайн бичлээ, миний юм болж байна. Миний ихтнээс дээр болж тэрнээс дорггүй байна гэж бодож явна гэдэг бол бас нэг талаар сайн жанр нь над бол нэг тийм сайн жанр биш шиг санагдин да. Петрлийн хат төсөл сонирхож асуухад таны овог дээр жаргалант гэж яваад байна. Тэгэхээр энэ тухайгаа таас үсгэжтэй тодруулж хэлвэл. Жаргалант биш юм яг. Эми нутгийн нэр. Яг хүмүүс нэг овгоон солиод л хэллээ шүү дээ. Овгоон тогтоогоо тийм нэг овогтой болох гэж хэллээ. Тэгэхээр тийм үед энэ яг үнэндээ бол нутг тэр дундаа нэг хутгийн нэр байхгүй юу? Говь нутагт чинь хутг гэдэг юм шиг хамгийн чухал юм байдаг шүү дээ. Тэгэхээр жаргалант баруун зүүн жаргалант гэж хоёр одоо байдгийг ус байдгийг. Тэгээд тэнд манайх их удаан. Ер нь удаа яг миний мэдээ орсон зүгээс тэр нутгалсан байхгүй. Тэгээд овог сонгож аваа гэхдээ би ахтунахтайгаа ярьж байгаад энэ овгийг авсан жаргалант гэдэг. Тэгээд яг энэ өөртөө чи ярьдсан завшааныг ашиглаад энэ орой чөлөө зөвшөөрөл авалгүйгээр танай хоймарт намайг ороод ирсэн дуучлаарэ. Бид үзэгчтэй дий. Тэгээд та бүхэнд хамгийн сайн сайхны хүсье, аз жаргалыг хүсье, эвэл их хүсье. За баярлалаа тантай бидний урилга хүлээн авч хүрэлцээ ирсэн бид нар нэвтрүүлгийн хатгалтсанд бас эртний нутаг энэ сайхан ярьсан Монгол хоолны ресторанны хоолыг зочдтой бас ирдэг байгаа. Бидэнтэй хамт байж Монгол улсын соёлын гавьд сэтгэлтэн жаргалан өнгөт Иштуржийн Эрэмчин ханд гэдэг энэ сайхан сэтгүүлчийн ярилцлагыг үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа. Баярлалаа.